Одоо энэ вирусүүдийн халдвар ханиа том уу хатгалгаа болохоор хүчил төрөх дутхнаа орж чадахгүй болно. Орж чадахгүй болно. Тэгэхээр дутуу эсэлтсэн буюу дутуу хүчил төрөгч орж байгаагаас болоод бие организм маань өөр урвалыг хэрэгжүүл явчихдаг. Өөрөөр хэлбэл аэробны байсан хүчил төрөгчтэй явж исэн юм бол анаэробны буюу хүчил төрөгчгүй урвалыг хэрэгжүүлээд явчихдаг. Тэгэхээр ямар нэгэн урвалыг л явуулах ёстой шүү дээ. Зүгээр байж болохгүй. Тэгээд тэр урвалын үр дүнд бидэнд таньж мэддэггүй хортой дутуу эсэлтсэний бүтээгдэхүүнүүд гэж ярьдаг. Ангаахын хэллэгдэр бол дандаа тийм завсрын бүтээгдэхүүнүүд. За ихэнхдээ яг үгүй нэг тийм хүчлэг шин чанартай тийм аюултай бодисууд бие организмд бий болчдөг. Тэгээ өнөөх нь байнга байж идэг зүй тогтолтой биш. Бидэнд ерөөсөө одоо юу гэдэг юм хүний хөгжлийн зүй тогтлоор амьд организм тогтлоор байх ёсгүй тийм бодисууд байдаг болохоор энийг эрхтэнгүүд ялангуяа түрүүний яриасан амьсгал зүрх ээлэг бөөр ямар нэгэн байдлаар гадагшлуулдаг юм уу тэр танихгүй юмтайгаа тэмцэлтэй ингээд туйлдаад эхэлж байгаа. Нэгдүгээр хүчил төрөгчийн дутагдал бол ерөнхийд нь энэ хүндрэлийн тайлбарлалтад хүчил төрөгчийн дутагдлаар тайлбарлаж байгаа. За дараагийн юм нь нөгөө авч чадахгүй байгаа чинь энэ хоёр хий одоо харамсалтай гэдэг юм уу ерөн зүй тогтлороо урав хамааралтай. Хүчил төрөгч дутвал нөгөө талд нь CO2 буюу нүүрс хүчлийн ихсэх жамтай. Жамтаач гэдэг тийм зүй тогтолтой. Тэрнийг нөгөө ижил төстэй байна уу яах вэ? Нэг газар нь байж ах нөгөөх нь бас байж ин гэсэн ойлголт байхгүй. Нэг нь ихсвэл нэг нь багасна. За тэгэхээр бид нар сая хүчил төрөгчийн дутагдал гэдэг гипоксид орлоо гэж ярьдаг тий. Уруул ам нь хөхрөн амьсгаад нь жээж нь хонголцсон бага насны хүүхдүүд бол нэгэн тийм хэцүү байдалд орно. Энийг амьсгалын дутагдал гэж хэлдэг. Тэгэхээр амьсгалын дутагдалд орсон хүүхдүүд чаашлаад хүндрээд зүгээр ханиаттай хатгаан амар их байсан биш байсан ч гэсэн ухаан алдна, татна, хөгжин гидий, нөөлн, тайван биш бол унтж чадахгүй болно. Энэ тархины нэг юм шинжүүл өгöd өгч байгаа байхгүй.